Сайн байна уу? За, хамт зураг авах уу? За. За. Баярлалаа. Энэ удаагийн vlog-ыг жаргах Буян компани юу тэтгэж байгаа шүү. Юу? Амжилттай. Баярлалаа өгшөө. Special show тий. Олон сарын дараа хийж байна. 4 сарын 8, 5 сарын 8 болсон. Тэгээд явсаар байгаад одоо 9 сарын 9 болоо шээс. Аа, урнаа өгшөө. Окей. Салснаас хойш Танаас салаад аягүй сайхан амьдарч байгаа. Би тийм амархан хүнд хайргүй болдог эмэгтэй хүмүүс биш л дээ. Бэгийг үзэх гээд ирсэн юм л да. Тэр 75 та би гэж байдгийг гэж. Алтак ирсэн байх. Сайн уу Алтака? Алтакийн vlog-ыг үзэж байгаа бүгдэнд мэнд хүргэе. Бэгийн ах комедиан юм байна. Энэ түрээсний хувцас яасан бэ? Хайр тийм ээ. Чамтай яриг энэ андаа цагийн дараа. За байна уу? Урт цуу. Өмдийн түлцсэн. Дори хот писта шүү. Худлаа ярьж байгаа. Голден Будда Болроос салаа. Одоо бидний Үсэг эзэнд үс эзэнд анхаарал тавь. Анхаарал тавьдаг газар. Бид нар анхаарал танилцуулъя яг уу. Яаж юм гоё үстэй вэ? За орж үзье. Хараа штэ хаасаа болоо. А тийм. 29. Сайн байна уу? Би жоохон зэрлэгшээд байгаа сүүлийн клипэн дээр би яг өөрийгөө гаргасан. Чи надтай суувал зовно. Би чамтай өрсдөг байхдаа ч зовдог байсан заяа. Нэг жаргаад байсан юм байхгүй. Йоо, юу вэ? Чи дарангуйлаж ирсэн юм уу? Чам хүчирхийлдэг байсан уу? Хүчирхийлдэг байсан. Йоо, яг тэр клипэн дээр гарч байгаа шүү. Хоцроод нь штэ. Яана. Shit, shit. Чи ич ой. Эмэгтэй хүнийг ингэж болохгүй. Үзэгчдийн reaction ыг ав. За. Хүмүүсийн арай л юу болж байгаа? Арай л тэндээ. Чамайг ой молпедигийн өнрөө гэж нэрлэв шүү. За нааш асаарай. Энэ ус нь dreadlock хийхэд хүрэх юм уу? Хүргэн штэ, тэгээд боломжтой юм болгоно штэ. Вау. Халзан өндөр шүү дээ. Аа. Гэхдээ яг dreadlock хийлгэн гэж өнөө өглөөс ирсэн үү? No woman no cry. Оо за сайн байна уу? За. Яагаад гайхаад? Баш баш. Харин тий. Баг юу гэдэг. Тий. Яг энэ юу хийж байгаа? Dreadlock юм уу? Үгүй, энэ болохоор sister lock гэдэг. Sister lock уу? Аа. Sister. Хэрэггүй хүмүүс ингээ битгий энд тагтан дээр далдганч гарч ирээд бай заяа. Энэ хэрэггүй хүмүүс нь тагтан дээр далдганч гарч ирээд байх хэрэггүй заяа. Өөр явж ажиллаа хий. Тий. Яг үнэ. За камер унтарсан шүү. Та нар нэг бол Бэги шиг special хий, үгүй бол яв. Найз нь тоглосон шүү. Аа. Саяных бол зүгээр камерны урд би загнасан шүү. За. Оо, камер унтраагүй юм байна. Аа за. За энэ саяных бол та нарыг шалгасан юм. Хоёр. Хоёр яг одоо яг нийлцэн моёо салцсан байгаа юу? Тэрийг битгий ингээ олон нийтэд хэлж байгаа. Би гулгаан массажинд ороогүй штэ. Ном уншиж сур эхлээд. За. Тэгээ би чамд энэ номыг үнэгүй өгье заяа. Ном авах хэрэггүй чи. За хүмүүсээ хоёр ном аваад доороо хоёр хүн элсүүлэх юм бол тэр хоёр хүнээс дахиад хоёр ном аваад тэр хүн дахиж хоёр хүн элсүүлээд ингээд номын сүлжээний бизнест орох боломжтой шүү. Та бүхэн. Сарын 30 сая төгрөгийн цалинтай ажилд би та бүхнийг урьж байна. Ингээд Миний хувьд бол бодоход надад ч гэсэн бас хэцүү л. Өө чи энэ ямар чи цаашаа Бид хоёрын орон зай руу битгий дайралтай тэгэхгүй гуйж байна. Болж чадахгүй. За ном аваад намдаа элсээрэй хүмүүсээ ном аваад номчдын намд элсээрэй. А бас манайд намчдын бас ном бас байгаа шүү. За одоо болно. Манайхаа Гана ойлын хоёр ойрл айгу айгу сонь шижигтэй байгаа тий. Тэр Нэг нь ёо Найздаа хэлээч дээ. чи за орж байгаа шүү. Бид нар ярих юм байна. Гуйж байна. За. За гуйж байна. Тэр хүн амтлгийн хүн өөрөө явж байна энэ чинь. Вау. Хүн амтлгийн хүн өөрөө ингээд ном уншдаггүй. Энэ чинь ингээд логог нь яасан энэ өөрөө зүүцэн явж байна. Логогоо. За байна. Амьдрал ийм л. 10 сарын 3-нд White Rock Center дээр Limited 416 тоглолт болох гэж байгаа. Энэ тоглолтон дээр Молбаяцус очино. Билетийг хурдан дуусгаас өмнө аваарай. Та хоёрт ман чи ном яач зүгээр та хоёр юу яачих 0-д тавьчихсан юм ном. Тэгээ нэрээс тоглоомгүй. Би угаасаа хэлэх гэж гаргасан. Хүмүүс чинь 0-д хамгийн их ном уншдаг юм биш үү? Богинохон байх тусмаа Би нэг тал нь энэ улс төрийн эсээ байгаа, энэ эдийн засгийн эсээ байгаа заа. Тэгэд гарын үс өмсгөө зурлаа. Гарын үсгээр яах юм бэ? Наа чи миний ном. Байхгүй юу да энэ ч юм ээ. Миний гарын үсгээр яах юм бэ? Та хоёр буцаа нийлсэн юм уу? Йоо чи ямар За баярлалаа залуусаа. Бүгд чи амтч юу. Соёлын тэргүүний ажилтан хүрч чинь яг одоо нэг юм соёлын тэргүүний ажилтан аваад байна. Bottom хоёр, bottom хоёр. Who's next? Би бүгдийг нь барьжуулж авч байгаадаа баяртай байна. Бид нар дотооддоо балаагүйртэй. Би чи яагаад би арын албынхаа залуутай юм чи битгий наалдаа дээ. Танаа үдчихнэ. Дантун дохио бүлгэмийнхэн намайг балаар хангасан юм аа. Хөөхөн балаар хангасан шүү дээ. 20 оны 09 сарын Ой, чи яг хоёр хосын дундор батлах гээд байгаа юм шүү. Үгүй чи зогтоо байж. За манайхаан энэ хоёр буцаад нийлцсэн юм шиг байна. Тэгээд ямар ч байсан намайг очихоор уурлаад байгаа байхгүй юу. Тэгээд магадгүй буцаад нийлсэн юм шиг байна. Тэр хоёр юу яриад байгаа юм? Тэр ойрсож шанс. За ингээд хоёр настай аз жаргал гэсэн. Чи найздаа хэлээч дээ. Яагаад чи бид хоёрын хувийн амьдралыг дандаа ингэж олон нийтэд зарлаа. Алтака боль. MC Talk in the house. Yeah. За улсын хурлын шинэхэн гишүүн Дамдинням надаас бас ном авлаа. Дарханы тойргоос дэвшсэн Царайлаг гэдгээр маш алдаршсан хүн байгаа. Аа гоё инээдэг. Гоё. Одоо би чи одоо энэ ямар ч хэрэггүй далдгаасан одоо ямар ажиллаа хий. Ямар ч хэрэггүй нь стопэ персонал зайл. Энэ хоёр хамт гарч яваад хамт ирээд байгаа. Буцаа нийлсэн юм шиг. Тийм байлгүй. Мань зүгээр 8. Манайхаан ойлго гана хоёр булан руу явчихсан. Яг би жоохон согтуу байна л да ойлё. Гэхдээ мэдэхгүй би сая хэсэг хугацаанд бас бодож үзлээ. Мэдэхгүй надад бас нэг тийм гоё ч байгаа юм шиг муухай ч байгаа юм шиг би сая яг ямар нэснийг мэдэхгүй байна. Түр мэдэхгүй. Мэдэхгүй би одоо яг яахаа сайн мэдэхгүй байна. Хараал тэсвэлээ би. Гэтэ чиний буруу байгаа ёстой. Ахаа тийм миний буруу. Яг уу би мэдэхгүй. Тэгээ хоёулаа энэ яриаг болио тэгээд уус цаашдаа тэгэл цаг хугацаа л харуулна шүү. Чи тэр намайг уучлах юм уу? Би одоохондоо жоохон бодоод. Окей, тэгвэл хоёулаа гараад найзууд дээр очицгооё тэгвэл. Тэгээд тавьчих. Йоо. За яах вэ? Чи Чи яв. Манай влогийг үзсэн ээ. Ой. Гана. Хөөе. Гана. Хэдий хэмжээнд ч миний чамд хайртай бараг энэ дэлхийд Йоо. Цэцэр нөгөө атак нэрцэн байдаг. Йоо чи зүгээр Чи яваад өгдөхөө бит. Хай. Ой, Атак чи ямар ядаргаатай юм бэ? За уучлаарай. Найз нар ганц юм асууя. Тэгээд та хоёр яг яасан яг буцаад нийлсэн юм нийлээгүй юм. Чи тэгэл дахиад өөрийнхөө влогонд хийчихдэг үстэй. Үгүй яг энэ чинь бас тэгэл яг миний амьдралын бас нэг хэсэг болсон байхгүй манай найз те. Миний хоёулаа манай найз. Тэгээд бас гоё хамттай байвал гоё байхгүй. Йоо наадахаа Ганагаас асуудаг уу? Яагаад дандаа надаас асуудаг? Тэгээд бас хүмүүс яг та хоёр нийлсэн юм уу?